Туснаад мөн одоо үсэд хөгжсөн тулааны урлагийн кендо, карате, кикбокс зэрэг 11 төрөл болон үзүүлэх тогт мэрэгчлийн хаалт тулаануудаар зохиогдчихжээ. Наадмын мэрэгчлийн тулааны төрөлд 20 тамирчин 10 тоглолт хийснээс Ази аваргын төлөө 60 кг-ийн жинд манай тамирчин төр баяр Кеваны дүрмээр эзэн орны Мустам Аполионскитэй 3 минутаар 5 мөр тоглож ялцсан байснаар Ази аваргын бүсийн эзэн болсон байна. Харин өнөөдөр төр баярын өөрийнх нь суралцдаг ихцэг сургуулийн удирдлах хөлөө авч уулзсан баяр хүргэж цаашдын тэмцээ уралдаанд нь амжилт хүслээ. Бүтэц сургалт бол ерөнхийдөө их сайн гацсан байсан. Тэгээд жингээ их хассан. Жингээ их хасаа тэгээд 60 кг-ын жинд оролцсон. Тэгээд оролцож байгаа заврагсан дооштой байна. Тэгээд ер нь одоо цаашдаа ойрын хугацаанд төлөвлөсөн тэмцээн оролцоо юу вэ? Одоо 12 сард Казахстан улсад нэг тэмцээн байгаа. Тэгээд он гараад зөндөө тэмцээн байгаа. Одоо ер нь ямар зорилготой байгаа вэ? Одоо цаашдаа дэлхийн оролцох зорилготой байна да. Ази аврагын бодол хангасан төрөө ер нь 9 настайгаас кикбоксинг спортод хөл тавьсан бөгөөд 2006 оноос эхлэн кикбоксинг шигшөө багт харьяалагдсан бэлтгэлээ бацааж энэ онд Тайландын Бангкок хотод болсон тахимын спортын наадмаас хүрэл медаль хүртэж байжээ. Мөн энэ үеэр Саха улсын боловсролын их сургуулийн бие хамгаалах урлагийн факультет байгуулагдсны 10 жилийн ой тохиож бие хамгаалах урлаг тулааны спортын талбар эрдэмшилчийн баг хурал боллоо. Энэ хурлд Мишель кикбокс клубын дасгалжуулагч Алтан Пүрэв залуу боксчдыг хэрхэн шин шатнд гаргах ба сэдвэр итгэл тавин олон улсын тулааны урлагийн эрдэмшилчийн гишүүний өнөглөх гардаахсан байна. Эмэгтэй гандуулын